би бол дарангуулагч биш шүү. Харин шударга болсны төлөө бол дарангуулагч ч гэсэн ажиллах ёстой юм билээ. Дарангуулсан зан гаргах бол юу ч биш. Шударга болсны төлөө бол. Шударга өсөйг тогтоохын төлөө бол байгаа бүх боломжийн хүнд ажиллаж ажиллах ёстой. Тэгвэл намайг тэргийн хүн байсан учраас дарангуулагч болчих магадгүй гэж бодоод багшгүй. Үгүй. Би парламентын засаглалыг дэмждэг хүн. Монгол улсыг парламентын засаглал цааш нь авч явна. Тэгвэл бид нар энэ парламентынхаа засаглалыг улам боловсронгуй болгох ёстой. Үндсэн хуультай өөрчлөлт хийх ёстой. Улсын намуудын тухай хуулиа шинжлэх ёстой. Нэгэн ялангуяа одоо энэ улсын намуудын санхүүжилтийн тухай асуудал дээр бид нар маш нягтсан хууль гаргах ёстой. Дээр нь сонгуулийн хуулийг эргэж харах ёстой. Бидний өнгөрсөн 27 жил алдаа оноотой байсан. Одоо ч байгаа нь илрэл нь энэ. Гэхдээ бас сайн сайхан бол хийсэн үгүүд бас хийсэн зүйлүүд бий. Үй үеийн засгийн газар алдчихсан юмуд байгаа бас хийж бүтээсэн юмнууд ч бий. Би бүгдийг нь харлуулах гээд байна. Сайны навь, сарын шахил гэж бодож байгаа. Төрөн би хэлсэн. Би бизнес эрхлэгчтэй байнга дэмжинэ. Шударгаар бизнес хийсэн. Шударгаар өмч хөрөнгөтэй болсон. Шударгаар баяжсан. Улстай татвар төлж байгаа. Улсаа нуруунд дээр үүрч авч явж байгаа тэр бизнесменүүдийг би байнга дэмжинэ. Байнга дэмжинэ. Харин ард түмний өмч хөрөнгийг хулгайлсан, газрын доорх байлгыг авсан, хууль бусаар нам дамжсан, олигарх бүлгэлтэй л би тэмцээд байгаа. Тэрнээс биш Монгол улс нь зах зээл шилжсэн. Тэрийг би маш сайн мэдэрч байгаа. Тийм учраас би одоо энэ шударга ёсны төлөө цаашдаа ч хатуу дуугарнаа. Айхгүй ээ. Ямар ч олигархоос айхгүй шүү. Гэтгээ дахиад хатуу хэлч. Улам чанга байна. Улам хатуу байна. Өдөр ирэх тусам хөрөлсөх хэлсэн юмныхаа төлөө чангарч ажиллана гэдгийг би эцэст нь хэлье.